Сайн мэцхан хүүхдүүд ээ. Өнөөдөр бидний түүх Есүс надад хайртай. Энэ түүхийн цээжлэгшлэл нь бидний эзэн ба бурхан минь та алдар хүндлэл авахын зохистой. Эрслэлт 4:11. Энэ түүхийн гол санаа нь бидний төлөө хүнд хэцүүг даван тулсан Есүсийг бид магтдаг. Та нар хизээ нэгэн цагт маш хүнд зүйлтэй очирч байсан уу? Харин Есүс чиний төлөө маш хэцүү зүйлийг тулсан юм. Онцгой оройн зогоон барьж дусаад Есүс дагалдагчдтайгаа хамт нэгэн цэцэрлэгт очижээ. Надтай хамт залбираач гэж найз нөхдөөсөө гуйлаа. Тэгээд тэр биднээс жахан зайдаа очиж зогслоо. Удахгүй өхнө гэдгээ тэр маш сайн мэддэг байсан юм. Аава, би зовлон эдлхийг хүсэхгүй байгаа ч энэ бүхэн таны хүслээр бол би энэ бүхнийг туулах болноо хэмээн тэр бурхантай ярьж байлаа. Есүс шүнжэнгөө бурхантай ярьсаар л байв. Есүсийг тайдгаруулж хүч чадал өхийн тулд бурхан мөнхийн оршуугаас тэнгэр элчээ илгээсэн байв. Есүс бидний төлөө асар их зовлон эдлэх болно. Харин Есүсийг гуйж дуусаад эргэж ирэхэд найзууд нь таг унтчихсан байсан юм. Хамгийн хэрэгтэй үед нь тэд унтаж байлаа. Тэгж байтал шүн дунд еврейн удирдагч нар сүмийн тэргүүнүүд баахан цэргүүд дагуулчихсан цэцэрлэг рүү орж ирлээ. Тэд Есүсийг хамгийн том тэргүүний сүм рүү аваад явлаа. Питер тэднийг дагаж байсан юм. Тэднийг сүм хүртэл нилээд холоос дагаж байгаад хамгаалагч нарын дулаацаар асаасан түүдгийн дэргэд очиж зогсов. Гэнт нэг зарц охин түүн рүү заасна. Тэр хүн Есүсийн дагалдагч байна гэж хэлв. Питер айсандаа би түүнийг танихгүй шүү гэж хэлв. Хэсэг хугацааны дараа чи Есүсийн найзуудын нэг биз дээ гэж хэнийгэн ир түүнээс асуухад Питер үгүй гэлээ. Дараа нь өөр нэгэн хүн түүнийг нүүрлүүнд харж байснаа. Чи Есүсийн дагалдагч нарын нэг биз дээ гэж асуужээ. Таны юу яриад байгааг би нэг л сайн ойлгохгүй байна шүү гэж хариулв. Энэ бүхнийг Есүс сонсчээ. Түүний нүд харууслаар гунигаар дүүрэн байв. Гэнт Питер өөрөөсөө асар их хэрэгчлээ. Тэрээр хашаанаас гүйж гараад асгаар толгойллаа. Цэргэд Есүсийн нүдийг болоо. Тэдний нэг нь Есүс рүү таа чин зүнж гэлөө. Хин чамаг зохов хилээд өгөөч гэж хашгирлаа. Еврейн удирдагч болон хүмүүс тэнд цугларцгаажээ. Чи тэр аврагч нь уу гэж Есүсээс тэд асуулаа. Удахгүй би бурхны баруун гарт талд суух болно хэмээн Есүс хариулв. Уурн багтаж ядан байсан ахлагч нарын царай уулаан болжээ. Тэд Есүсийг хурдан алахыг хүсэж байв. Өөрийгөө бурхан гэж хэлсэн хүн ийм шитгэл хэдлэх ёстой гэж тэд бодож байжээ. Еврейн ахлагч нар түүнийг Ромын захирагч Пилатод аваачиж Есүсийн эсрэг худал мэдүүлв. Тэдний ярьсан зүйл Пилат итгээгүй боловч еврейн ахлагч нараас имэж байсан тул түүнийг суллахыг хүссэнгүй. Эцэст нь Пилат тэдний хүсч байгааг нь хийхээр боллоо. Түүнийг эндээс аваад яв гэж тэр хэллээ. Цэргүүд Есүст хандан өмсдөг нил ягаан өнгийн дээл өмсгсөн юм. Дараа нь өргөстэй тороор титэм хийгээд түүний толгой дээр тавилаа. Тэд доош өвдөг сөхрөн түүнд хүндэтгэл үзүүлж байгаа мэтээр доромжилж байснаа түүн рүү нөлмөв. Есүс тэдний эсрэг юу ч хийсэнгүй. Сэтгэл зүрх нь гуниг зовлонгоор шаналж байсан ч Есүс еврей ахлагч нар цэргүүд тэнд цугсан хүмүүс уурлаагүй юм. Тэдэнд хайртай байсан учраас тэднийг уучлжээ. Есүс өөрт нь муу зүйл хийх хүмүүсийн төлөө амиа өргсөн юм. Есүс бид бүгдийн төлөө бас барсан юм аа.